За манай ажлынхан болохоор ямар ч тач илүү цаг ажилласан цагнуудаа хөрөнгөлүүлж агаад тэгээд амралтын өдрөөрөө энэ хойдны оройгийн Тромсо гээд хотод очихоор болсон. Тэгээд бид нэр гэрээсээ гараад машинаар аваад онгоцны буудлаар очиад тэгээд тэндээсээ Тромсо хот руу онгоцоор нисэн байгаа. Яг нь Тромсо хотыг зарих болсон шалтгаан нь юу вэ гэхэлэр тэнд одоо хойд Арктикийн хойд бүсийн хамгийн том ихтэй сургуулиуд байдаг, жуулчд ихтэй. Тэгээд тэнд нэг юм том тоглолттой концертчил болгон болдог. За тэрний нэг хэсгийг үзье гэсэн үзээд тэгээд сайхан хоол идэж амрах ийм зорилготой явцгаасан байгаа. За тэгээд ажиллаараа бүгдээрээ явсан, орондоо ажиллах хүмүүс олоод ингэ явсан байгаа. Манай дарга маш сайн зохион байгуулсан байсан. За тэгээд бид нар Тромсо хоттой ирээд буудлаа авчаад тэгээд энэ концерт болох энэ газрыг харсан. Тэгээд тайсны засалт энд явагдчихсан байгаа. За дараа нь хотын төвөөр нилээ яваад хоол идсэн. За тэгээд бэлэг дурсгалын зүйл зардаг дэлгүүрөөр орсон чинь ийм баримт кино гарч ирсэн. За жуулчдын ихэнх ирж үзэх шалтгаан гэвэл туйлын төв байдаг. Та нар яагаад олон өнгөсдгийг эндээ сонсорой. The northern lights consist of many billions of these sparks, and the colour of the light depends on which gases they collide with. Oxygen creates green light, and nitrogen creates blue and red light. За яг энэ өдрөө болохоор нөгөө илүү доозонд наркотик бодисод хордож нас орсон хүмүүсийн дурсгал зориулсан арга хэмжээ болж исэн. Ja, det viser mye bilder, eller filmer nå. Nei, ikke det. Буусан буудлын хамгийн дээдлийн давхраас Тромсо хотын шинийг ингэж үзсэн. За маргааш нь бид нэр энэ хоттой алдартай 1870-ад оны үед байгуулагдсан P ундааны том үйлдвэрийг очиж үзсэн байгаа. За та нар юу байсныг ороод харах байх гэж бодож байна. QR code, and we then scan it, and then you get the playlist into Spotify about this. No, I love to come up here. We have the lab in studio here in the top floor here. За мэдээж очсон газрынхаа амттай тортыг идээд тэгээд бид нэр Тромсогийн өндөрлөг манайхаар одоо зайсан толгой гэх юм да тийм газар очсон байгаа. За ингээд авирдаг тийм шатаар нь дүүжин шатаар яваад ингээд энэ уулын орой дээрс ингээд хотыг бүхэлдээ харсан ямар гайхалтай харагдсныг та нар эндээс харах гэж бодож байна.
Sånn. Funker det, da? Vet du hopper på den siden? Jeg rekker med å filme og legge ut den. Ой, гастарна. Han har også det. Hvor er formen? Ингээд Тромс хотын бүх хэлхсгийг үзчихээд бас ингээд цахилгаан шатаар ингээд буусан байгаа дүүжин шатаараа. Тэгээ манайхан автобусаар бууд руугаад би ганцаар алхсан. Ерөнхийдөө нөгөө энэ харагдж байгаа гүүрэн дээгүүр алхах зорилготой байсан. За ингээд айлууд ингэж харагдж илээ. За ингээд замдаа явж байхдаа сүм хий дээр нь орсон нэлээ алдартай сүм байдаг. Тэгээд тэрүүгээр орсон. Тэгээд та нар бас ямар юм басныг харах гэж бодож байна.
За ингээд гүүрэн нөхөр ганцаараа явсан чи жоохон эвгүй байсан. Гүүрнийхээ хоёр талаар нэг талаар нь дандаа явган хүн явдаг. За нөгөө талаар нь болохоор даа моцын юутай дугуйтай хүмүүс явдаг ийм замнууд тавьсан байсан. За энэ дундуур нь болохоор одоо хурдны зам тавигдсан байсан. Тэгээд гүүрэл нэг хөдөлгөх нь бол харьцангуй гайгүй. Гэхдээ нэлээд өндөр авар дөрөнхөд эвгүй юм байлаа. За ингээд замдаа ингээд хотын дурсгал зүйлээр яваад далайн эргээр нэлээд ингээд алхсан байгаа. За энд нэг гол юм гэвэл Арктикийн одоо музей гэдэг юм байлаа. За би тэрийг нь бол үзэж амжаагүй. За яагаад үзэж амжаагүй гэхээр оройн бид нар нисгээр явах байсан. Тэгээд та нар нөгөө Амундсен гэдэгтэй хойд туйлд ганцаараа анх удаа очсон хүнийг бол мэдж байгаа. Тэгэхээр тэр хүний одоо хөшөө гэр мүсээ байх шиг байсан. Тэгээд тэрийг би дараа эрэхтэй үзье гэж бодлоо. За ингээд хуучин нэмүүдээ ингээд тавьсан жуулчд ихтэй. За бараг том усан онгоцуудаар хүмүүс буугаад үнэхээр их хөл хөдлөн ихтэй ийм хот юм байлээ. За Тэнгэр хангаа хувьд бол үнэхээр сайхан нар исэн ийм янзтай басан. За одоо та нарын Амундсенгийн юу харж ин тийм ээ хөшиг харж байна. Нөгөө нэг хойд туйл ганцаараа хөрсөн гэдэг чаргатай нохотойгоо чөлөө ийцэн гэж ярьдаг шүү дээ тийм ээ. Тэгээ энэ хүний музей ингээ байгаа. Да уран сайхны киног нь бас хийсэн байлээ нэрөөгөө. Тэгээ тэрийг та нар бас ингээд боломж гарвал үзчихнээс. Тэгэхээр энэ хүний амьдралын түүх ямар бэрхшээлийг туулаад тэр хойд туйлд анх хүний мөрөөр гаргасан бэ гэдгийг үзэх боломжтой. За энэ улаан байшин болохоор Арктикийн бүсийн энэ Polar Muse гэж байгаа тий Арктикийн бүсийн музей байгаа. За энийг бол үзэж чадаагүй. Гэхдээ дараа эрэхтэй үзье гэж бодсон. Ерөнхийдөө хэрвээ нар гарч яхан бол үнэхээр үзэсгэлэнтэй юм тайван тэгсэрнэ хөл хөдөлгөөнтэй тэгээд нэг их чимээ шууган гайгүй ийм их үзэх юм ихтэй хот юм шиг санагдсан. За юмны үнний тухайд юм уу зочдуудлын үнний тухайд гэвэл харьцангуй юм үнэтэй юм билээ. За та энэ нар музейний гадна талд байгаа юм одоо загас бууддаг тийм том буунуудын гаргаж тавьсан байлээ. Мэдээж энэ бол дээр үед хэрэглэдэг байсан байж таараа. За энэ музейний байдлыг харагдчихээн. Далайн эргэн тойронд ингээ яс нөгөө боталчаа харагдаж байгаа. Энэ нөгөө нэг юу наркотиктай хордож нас орсон тий хүмүүсийн туршлагын үед болж исэн. За ийм усвал ийм сайх гоё тунгалаг тохирдлгүй юм шиг санагдсан. Ийм том хотын хажууд байдаг гэжээч. Тэгээд маш олон тооны та нар гүүрийг харж байгаа болохоос тийм ээ. За тэгээд маш олон тооны тэр цагаан юм юу вэ гэхээр нэг түрүүнд харуулсан сүм байгаа. За би сүмд бас орох ер нь хаагаа зав явж байхдаа орох болгондоо лаа мөнгө тушаагаад ингээд лаас очтгий хүмүүсийн төлөө. За энэ хотод миний хүү 4 жил гараа амьдарсан. Тэгээд ажил хийж исэн. За бол сураагүй. Тэгэхээр энэ хотод одоо юу гэдгийг те гэрээсээ хоол гав ганцаархнаа өвөл харанхуй 2 сараар харанхуй ордог. За ийм хотод ганцаараа ингээд амьдралын их сургууль төгсөнд би маш их баяртай байгаа. Тэгээ миний хүүг ивэж исэн нутгийн тэнгэр уул усанд нь бүгдээр нь талархлаа илэрхийлсэн. За ийм модон завь сүртэй ийм модон хэрний гоёмшиг завьаар аялдсан байлаа. За манайхаар 250,000 орчим төгрөгөөр аялдан мөгөд бодогдсон. За гүүр бол үнэхээр гайхалтай. Тэр өндөр хэсэгт нь жоох эвгүй юм байлээ. Гэхдээ бусдаар бол дайжгүй. За ингээд та нар энэ бүх юмнууд ингээ харж байгаа. За нөгөө дээшээ явдаг шат чинь тэр байна. Тэр байшин авирсан гэж ойлгож болно. Ингээд Тромсо хотоор настай хамтаа ирсэн та нартай баярлалаа. Та нарыг хойд нойргийн Тромсо хотыг очиж үзхийг урьж байна. За өвөл одоо бүрхэг биш цас ороогүй байгаа тэнгэр цэлмэг үед бол туйлын төв бол найдвартай харагдсан. Мэдээж бид нэр концерт үзэж яхад дээгүүр туйлын төв харагдчихсэн. Үнэхээр гайхалтай санагдсан. За түр баяртай.